Тэгэхээр манай арчсан намын гişүүд бид ингээд нэг бүх юмны эсрэг яваад байнга одоо бойкотлол хаагаад байдаг тийм байдгүй. Бид нар зөв юмыг нь бол дэмжиж явдаг, буруу зүйлийг нь шүмжлэл явдаг. А гэхдээ энэ нас юу сонгуулийн тогтолцоо, давхар дээл, за тэр гişүүдийн тоо, за ерөнхийлөгчийн одоо тэр парламентаас сонгох уугүй юу гэл ингээд үндсэн үйлдэл чинь маш олон нэмэлт өөрчлөлтүүд төр сая иргэд саналаа өгсөн штэ. Тэг бид нар энийг нь дэмжиэд маш олон улс төрийн намууд хилцүүлэг хийхэд улс төрийн намууд юу гэж ярьсан бэ гэхээр нэг номерын чухал асуудал нь сонгуулийн тогтолцоогоо өөрчлөх ёстой гэдгийг бүх намууд хэлсэн. Тэгэхээр цэц сонгуулийн тогтолцооны тухай юм гаргангууд таг болчдөг. А давхар дээлний талаар гаргангууд маргааш нь ингээд зүтгэхэд хар чинь арт түмэн үнэхээр одоо дургуцж байна. Эдгээр одоо ерөөсө давхар дээлээ нүмерж аваад тэгэл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтэй ганцхан давхар дээлэр хийгээл хаах гэж байна. Нөгөө бид нарын явсан сонгуулийн тогтолцоогоо ярихгүй байна гэдэг ийм одоо болгоомжил үсэд байгаа цогцоор нь шийдэх ёстой гэдгийг ярьсан учраас би энэ хуульд бол одоо гаруйсах зурхгүй би нэрээ татна гэд орсон байгаа. Ер нь бол одоо манай арчсан намын бүлгийн гишүүд бид нар зөв явъя л гэж байгаа. Тэрш тэр давхар дээлийн зарчмын хувь дэмжиж болж байна. За тэр сонгуулийн тогтолцоо одоо өөр юмнуудаар дэмжиж болно шүү дээ. Бид нар бол бас зарчмын хувь зарим юм дэмжиж явж байгаа. Гэхдээ зөв явах хэрэгтэй аахгүй юу? А та нар хурдан шийдэх гэж нэ гэж үндсэн хуулийн хямрал руу ингэж улс орныг түлхэж болохгүй. Судлаачид бол хэлсэн байж шүү. Ерөөсөө үндсэн хуулийн хямрал руу та нар явуулаад байна шүү гэж. Тэгэхээр би ийм үндсэн хуулийн цэцтэй байгаа үед энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт чинь маш аюултай юм байна шүү гэдгийг би түрүүн байнгын орооны хурал дээр хэлсэн. Би үндсэн хуулийн цэц яагаад аюултай байна вэ гэхээр өнгөрсөн хугацааны улс төрийн сонгуул бүх юмыг энэ цэц самарсан байхгүй юу? Жишээ, 1-р 92 оны үндсэн хууль давхар дээл болно гэчихэд яг арчсан холбоо ивсэл ялангуут 96 оны 7 сард нь давхар дээл болохгүй гэд гаргачихж байгаа. За тэгэнгүүтээ дахиад 2000 онд нь Монгол Ардын нам ялангуут давхар дээл болно гэд дахиад үндсэн хуулийн цэц гаргачихж байгаа. За 12 онд холимог тогтолцоо болохгүй гэчихэд 16 онд холимог тогтолцоо болно гэчихэд 16 онд болохгүй гэж байгаа. Тэгэнгүүтээ 2005-2015 онд үндсэн хуулийн цэц магадлал гаргаад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг үндсэн хуулийн цэц нь хянан шийдвэрлэхгүй гэдэг заачаад яагаад сая энэ хоёр заалтыг хүчингү болгож байгаа юм? Яагаад энийг их хурлтаар ярьж болдгоо? Энийг яагаад судлаачтай ярьж болдгоо? Тэр үндсэн хуулийг анх баталсан нийгэмлэгийнхэнтэй яагаад ярихгүй ингээд шууд ингэчихэж байгаа юм? Энэ ч л энэ хүмүүсийн одоо дургуу хүргээд байгаа шүү гэдгийг хэлмээр байна. За тэгээд одоо нэг ноцтой асуудал байгаа. Сая давхар дээл болноо. Энэ ч одоо үндсэн хууль ингээд зөрчинөж гаргачаад 96 оныхоо давхар дээлийн асуудлыг эцэлэн шийдсэн цэцийн тогтоолчийг хിവэрэ байгаад байгаа хөөхгүй. Энийг хүчингү болгоог. Тэгэхээр би энх бол дараагаас нэг зүйлийг асуух гээд байна. Цэц өнөөдрийн байдлаар хоёр яг ийм дүгнэлт гаргачаад аль нэг нь хүчингү болгоог үед алиугаар нь явах юм бэ? Энэ тогтоолоо 96 оны тогтоолоо хүчингү болгоогүй шүү гэдэг нь надад одоо мэрэгжлийн хүмүүс хэлж байгаа. Тийм учраас бид бол ерөөсөө энэ буруу зөрүү ингээд шийдээд явхаасаа илүү эн тогтолцоог ерөөсөө хамтраад яриа. Эхлээд энэ цэцээ зэгцлээ. Ийм цэцтэй байх юм уу байхгүй юм. Энд чи тэнд байгаа 9 хүн бол ёс зүй хариуцлага хүлээх ёстой ш. Яагаад бид нар тэднэрийн дандаа алдааг ингэж засчих ёстой юм? Сайн сандаг очир гişүү хилж илвэ ш. Ингээд цэцэн их хурлыг самраад байна гэж. Даван сүрэн гişүү хилж ш. Тусгаар тогтнолын асуудлаар буруу шийдэл За нэмэгийн хөл гүш оруулъя. Гэтэл цэцээгээд би цэцээ өмнөөс хариулахд төвхтэй юм л да. Зүгээр хилцүүлгийн оролцсон хүмүүс хөвд тэмдэглэсэн төлөөлөгч хөв тэндээ болсон яриануд асуулт хариулт хандлага маргаан төрөндө оролцсон хүмүүс хөвд хэлэхэд хамгийн сүүлд гаргасан шийдвэр нь сайн шийдвэр. 8/15-ны шийдвэр тийм ээ. Тэгэхээр тэрийг өмнөхөө яагаад хүчингү болгоогүйг нь одоо би цэцгийнхээс хариулж мэдэхгүй шүү дээ. Зүгээр миний ойлголт юу вэ гэхээр хамгийн сүүлийн
шийдвэр нь хүчин төгөлдөр байна гэдэг зарчмыг бариад тэр шийдвэрээ цэц гаргасан болов гэж бодож байна. Би өөрөө ойлголт өгч байна. Түүнээс одоо цэцийн өмнөөс яагаад тэрийгэ байгааг хүртэл гэж хэлэх бол надад одоо миний хариулах зүйл биш байхаа л гэж бодож байна. Тодруулга авч болно та танаар ч гэсэн шугамаараа өөрснөө бас альбом хүсэлтэйгээр тодруулга авч болно шүү дээ. Асуулга тодруулга авах нь улсын хурлын гүшүүний бүрэлдэхүүн асуудал байна. Одонгийн зөвлөлт